Сайн байцгаана уу? Fashion and Fitness нэвтрүүлгийн цоо шинэхэн дугаар үзэгч та бүхэнд маань хүрэхэд бэлэн боллоо. За, өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ маш хэрэгтэй, сонирхолтой эдийн мэдээллийг хүргэх болно. За, мөн түнчлэн харж байгаачлан би Hardot брендийн шоуруум дээр ирсэн байна. Тэгээд үзэгч та бүхэндээ нэвтрүүлгийн төгсгөлд бас гайхалтай ярилцлагыг хүргэх болно. Та бүхэн маань нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. Мэдээж нэвтрүүлгийн эхлэлд Fashion News булан маань хүрдэг байгаа. Энэхүү булангаар та бүхэн загварын ертөнцид болж байгаа сонирхолтой мэдээллүүдээс хүргэх болно. Хамтдаа хүлээн авч үзье. Өнөөдөр та бүхэнд Италийн алдарт загварын ордон болох Dolce Gabbana брендийн 2026 оны хавар зуны эрэгтэй хувцасны коллекцийг танилцуулж байна. Энэхүү гайхалтай загварын шоу нь дэлхийн загварын хамгийн нэр хүндтэй арга хэмжээнүүдийн нэг болох Милан Fashion Week-ийн үеэр зохион байгуулагдсан юм а. Энэхүү коллекцийг тус брендийн үүсгэн байгуулагч Италийн алдарт дизайнерууд болох Доменико Дольче болон Стефано Габбана нар хамтран бүтээжээ. Тэд энэ удаагийн цуглуулгандаа Pajama Boys хэмээх өвөрмөц концептыг сонгон авч унтлагын хувцаснаас санаа авсан хөнгөн чөлөөтэй хэв маягийг орчин үеийн эрэгтэй загварт шингээсэн байна. Коллекцийн гол санаа нь тав тух энгийн байдал болон дэгжин байдлыг нэг дор илэрхийлэхэд оршиж байна. Загвар бүр нь өдөр тутмын амьдралд тохирохоор хийгдсэн боловч тансаг, загварлаг харагдах байдлыг хадгалсан нь энэ цуглуулгын онцлог юм а. Тайзан дээр гарч ирэх моделиуд тайван, өөртөө итгэлтэй алхаж, хувцасны чөлөөтэй эсгүүр болон материалын зөөлөн хөдөлгөөнийг үзэгчдэд мэдрүүлдэг. Материалын хувьд торго, хөвөн болон маш зөөлөн даавуунуудыг түлхүү ашигласан байна. Эдгээр материалууд нь бие эвтэйхэн агаарыг сайн нэвтрүүлдэг тул хавар зуны улиралд өмсөхөд тохиромжтой. Загваруудын эсгүүр нь сул, хөдөлгөөнд саад болохгүй бөгөөд унтлагын хувцас шиг чөлөөтэй мэдрэмжийг төрүүлдэг. Өнгөний сонголт нь минималист хэв маягтай цагаан, крем, саарал, хар зэрэг тайван өнгөнүүд давамгайлж, зарим хувцсан дээр нарийн судалтай болон зөөлөн хээтэй элементүүдийг ашигласан нь коллекцийн үндсэн концептыг тодотгож өгсөн байна. Мөн сул пиджак, өргөн өмд, богино өмд, торгон цамц болон сет хэлбэрийн хослолууд нь энэ коллекцийн гол загварууд болжээ. Тайзны засал ч мөн адил минималист шийдэлтэй цагаан өнгийн өндөр хөшиг мэт фон, энгийн гэрэлтүүлэг, урт подиум нь загваруудыг илүү тод харагдуулж, үзэгчдийн анхаарлыг зөвхөн хувцасны дизайн болон хөдөлгөөн дээр төвлөрүүлэх боломжийг бүрдүүлдэг. Энэ нь коллекцийн тайван, цэвэр уур амьсгалыг илүү тод мэдрүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэж байна. Шоуны туршид эгшиглэх хөгжим нь орчин үеийн бага зэрэг драматик өнгө аястай бөгөөд загваруудын алхалттай төгс зохицож, шоуны уур амьсгалыг улам бүр тодотгож өгдөг. Үзэгчид коллекцийн загваруудыг дараалан харах явцдаа тав тух болон дэгжин байдлыг хослуулсан орчин үеийн эрэгтэй загварын шинэ чиг хандлагыг мэдрэх боломжтой.. Ингээд та бүхэнд Dolce Gabbana брендийн 2026 оны хавар зуны эрэгтэй хувцсны Pajama Boys коллекцийг Milan Fashion Week-ийн тайзнаас төллүүлж байна. Энэхүү цуглуулга нь орчин үеийн эрэгтэй загварт тав тух энгийн байдал, дэгжин хэв маягийг нэгтгэн харуулсан онцгой бүтээл болж чадсан юм а. Европын брэнд Монголд ирлээ. Төгс бүсгүйн тансаг сонголт. Алхам бүрийг хайр дууттай хамт. Хаяг Баянзүрх дүүрэг Их Монгол Резиденс нэг давхарт. Утас 99 10 тэг тэг 50. Fashion News хэсэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Таалагдсан байх гэж найдаж байна. За, үргэлжлүүлэн та бүхнийгаа өнөөдрийн эрхэм хүндтэй зочинтой уулзах болно. За, бидний өнөөдрийн зочноор Hardot брендийн Монгол дахь төлөөлөгч Энхзаяа бидэнтэй ярилцахаар бидэнд цаг зав гарган энд зогсож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Манай шоурумд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Манай нэвтрүүлэг fashion, fitness гэдэг яг энэ загварын болон спортын төлөөлөл болсон хүмүүстэй ярилцдаг. А тэгээ энэ удаа бас үзэгчиддээ хэрэгтэй байх болов уу? За, бас сонирхолтой байх болов уу гэдэг үүднээс танай бас энэхүү дэлгүүрт хүрэлцэн ирсэндээ бас маш их баяртай байна. Тэгээ юуны түрүүнд тантай гоё дэлгэрэнгүй танилцъя гэж бодож байна. За, намайг Энхзаяа гэдэг. Би болохоор өөрөө бол бүр ийм өсгөөтэй гутлын аягүй их хоббитой. Тэгээд 2022 оноос хойш яг энэ гутлын анх пэйжийг нь дагаж үзэж байгаад өөртөө гутал захиалах гэж авч байгаад тэгээд за энэ брендийг ер нь яагаад Монголд оруулж ирж болохгүй гэж дэлхийн одоо одуудын өмсөд байгаа гутлыг яагаад Монгол бүсгүйчүүд өмсөж болохгүй гэж гээд тэгээ би тэд чинь бөөн ингэж мэйлээр харилцаад яриа хөөрөө болж хагас жил бараг ингэж холбогдсоны эцэст энэ брендийг Монголд оруулж ирэхээр болсон. Тэгээ ер нь бол Монголд 2022 оны намраас одоо анх орж ирсэн юм брэнд байгаа. 22 оны намраас эхлээд. За, өндөр өсгөөтийн хувьд, өсгөөтэй гутлын хувьд одоо бүсгүйчүүдийн маань бас хамгийн гоё гэсэн үедээ, хамгийн чухал гэсэн үедээ та ингэж өмсдөг хувцас хэрэглэл байгаа шүү дээ, тий. Тэгэхээр үүнийг хэрхэн яаж сонгодог вэ? За, одоо жишээ нь Hardot brand дээр ирээд сонгодог бүсгүйчүүдийн маань хувьд хамгийн их асуудаг, тий. Асуултууд юу байдаг вэ? Бүсгүйчүүд маань ер нь яг юун дээр анхаарах ёстой байгаад байдгийг гэдэг. За, манай гутлнууд бол ер нь бол тансаг зориглолын улаан хивсний гутлууд байгаа. Ер нь томоохон арга хэмжээ, баяр ёслолд өмсөхөд илүү тохиромжтой. Өдөр тутам өмсөхөд бас жоохон хайран. <laughs> Тийм, тэгээд яг хав гутлнуудын маань одоо онцлог гэх юм бол жишээ нь одоо манай гутлууд бол бусад брендийн туфлүүдийг бодвол ийм хадаасан өсгөөтэй, ийм нарийн деталууд их орсон. Энэ төмөр хийцлүүд дээрээ бол илүү онцлогтой байгаа. Аа тэгээд яг хав би гутал манайхаас ирж гутал сонгох гэж байгаа бүсгүйчүүдэд юу илүү их санал болгодог вэ гэхээр эхлээд хамгийн түрүүнд хөлөндөө эвтэйхэн байна уу үгүй байна уу гэдгийг нь өмсөөд үзчих. За, дараа нь мэдээж үн дагаж чанар гэдэгтэй адилхан хөлийг холгож гин үү? Одоо юу гэдیں аль тав тухгүй байна уу, тийм мэдээж өсгийтэй гутал өмсч бид нар 2:30 минут болвол зогсохгүй шүү дээ. Явахгүй 2 3 цаг болно. Тэр цаг хугацаанд чинь хөлнөөс чийг татаж гин үү, удаан зогсоход хэр одоо тухтай байна те. Тэр бүх зүйлүүдийг харалцаж үзээд та бүхэн маань сонгоорой гэж хэлдэг. А гэхдээ манай гутлууд бол хэзээ ч зурган дээр байгаа шиг тэгж харагддаггүй. Өмсөхөд бол илүү тав тухтай байдаг. Аа тэгээд эсгүүр маш сайтай. Одоо нөгөө эмэгтэйчүүдийн яг нуманд ингэж тохирсон одоо тийм эсгүүртэй байдгаараа илүү онцлогтой. Гэнэт ингэж явж байснаа ингэж огцом дээшээ болдоггүй байхгүй юу. Тэгэхээр ингээд яг гоё ингэж тааруулаад байдаг. Тэгэхээр би манайд ирсэн бүсгүйчүүдээ болохоор 1000 үзэхээс нэг 1000 сонсохоос нэг үз гэж ингэж зөвлөж гутлаа өмсүүлдэг. Зөвлөгөө гэхээр би шууд ингэж ярих болоо гэж бодсон. Одоо өсгийний хэмжээ ч гэдэг юм уу, гутлын хэлбэр ч гэдэг юм уу тэр талаас шууд ингэж анх бодож илаа. Нээрээ л өмсөхөд тав тух штэ тий. Мэдээж одоо бид бүхэн гоё сайхныг нь хараад сонгоод ирсэн байна. А гэхдээ өмсөөд үзэнгүүт бас нэг тохирдог ч байдаг юм уу тий. Ингэж тав тухтай байгаа байдлыг нь илүү сайн шалгаж явах хэрэгтэй болоо гэж бодогдлоо. Тэгээ нээрээ нуманд таарсан гутал байвал тий ямар хөлөнд эвтэйхэн амар байх вэ гэдгийг бас бүсгүйчүүд маань хамгийн түрүүнд өндөр өсгийд сонгохдоо анхаарах хэрэгтэй болов. За тэгээд гутлын өсгийний өндөр бас их чухал байдаг болоо тий. Энд бол одоо янз янзын л өсгийнүүд харагдаж байна тий. Одоо түрүүн ярьсанчлан ийм гадсан өсгий ч байдаг юм уу. За түүнээс арай бас өргөн өсгийтэй харагдаж байна. Ялгаа нь юу байдаг юм бол? А яг ер нь бол мэдээж манай загваруудаас шалтгаалаад 8-аас 12 санти өсгөөтэй байгаа. Тэгээд таны түрүүний дурдаад хэлсэнчлэн. Бүсгүйтэй гутал өмсч чадахгүй хэрнээ өмсмөөр байгаа улсууд байдаг штэ тий. Хүн болгоны хөл янз янзын ондоо байгаа, урдуураа өргөн ч юм уу тий, эсвэл хойгуураа өргөн. Энэ улсуудад зориулаад манайх бол за та одоо жишээ нь 5 санжийн өсгийтэй гутал өмсмөр байгаа хэрнээ юу гэдэг жоохон урдуураа юм өргөнийг өмсмөр байна гэвэл манайх бол 100% hand made болохоор зөвхөн танд зориулж үйлдвэрлэж өгнө. Өө тийм үү. За жишээ нь одоо иймэрхүү хадаас өсгийтэй гутлын хувьд гэвэл энэ бол одоо өөрөө бол 9 санж байхгүй юу. А тэгээд одоо энэ тулах цэг нь яг өсгийнхөө дундаас болохоор зэрэг илүү алхахад тав тухтай байдаг. А одоо жишээ нь энэ бол яг ингэж эндээсээ ингэж орж ирдэг болохоор яг өсгийний хувьд бол 8 юм уу 7 юм уу 9 10 байж иж бол тухайн хүнийхээ нөгөө нэг өөрөө өсгийтэй гутлан дээр явж чадах уугүй юу гэдгээсээ шалтгаалаад 5 дахь нь янз янз байгаа л даа. Гэхдээ хүмүүс бол манайхаас бол илүү их одоо энэ хадаас өсгийтэйг илүү их сонгож авдаг. Тэгээ одоо жишээ нь энэ загварын хувьд гэхэд бол ар талаасаа холгоно гэсэн ойлголт байхгүй. А хөлөнд тухгүй байна гэсэн ойлголт байхгүй. Харагдахад маш дэгжин тэгсэн хэрнээ хөлөнд дэндүү тав тухтай ийм загварууд байгаад байдаг. Урд өмнө харагдаж байгаагүй бас одоо загварууд их байдаг юм байна лээ. Одоо сая ирээд харж байхад ч гэсэн тэр бүрчлэн байдаггүй. Тэгээ түрүүн хэлсэнчлэн нөгөө харагдаж байгаасаа илүү тухтай шүү гээд тий. Яг одоо жишээ нь энэ загварын хувьд би ингээд харахад урд талаа онгорхой байгаа тий. Тэгвэл энийг өмсөхөд яг ямар мэдрэмж төрдөг бол тий. Одоо хүмүүсийн сэтгэгдлүүдээс бас хэлбэл тий. тий яг нь ер нь бол хүмүүс яг энэ загварыг илүү их бас сонирхож ирдэг байгаагаас одоо юу гэдэг манай Монголын зах зээлд байдаг загвараас шал ондоо загвар байхгүй юу тийм. Тэгэхээр урд талаасаа болохоор ингээд одоо сандал ч юм шиг, ард талаасаа болохоор бас туфель ингээд харахаар гутал ч юм шиг тий. Тэгээд энэ загварыг яг өмсөж үзсэн хүмүүсийн хувьд бол үнэхээр тав тухтай. Тэгээд тал талаас нь ингээд нэг гутлыг бүр ингээд нэг юм өлгийдөөд хөлийг ингээд бүр өлгийдөөд авчихсан юм шиг илүү их тав тухтай загвар. Тэгээд мэдээж нарийнхан одоо шилбэтэй бүсгүүчүүд байвал энүүгээрээ ингээд нөгөө нэг сугараад идэг штэ тий. Тэгэхээр энэ олонтой байгаа болохоор илүү ингээд бат бэх бэхлэгтэй. Тэгсэн хэрнээ харахад тэгжин өмсөхөд тав тухтай ийм гоё загвар байгаа. За бүсгүүчүүдийн маань хувьд сонголтон дээр бол одоо хамгийн эхэнд анхаарах зүйл бол энэ байна тий. Тав тухайг нэгдүгээр шалгах нь байна. За хоёрдугаарт өөрт тохирсон одоо өндрийг Өсгийн сонгох нь байна. За түүнээс гадна таны хувьд гоё нэмээд зөвлөөд хэлбэл юу гэдэг вэ? Яг хоо ерөнхийдөө бол манай энэ гутлуудын маань бүх одоо түүхий эд бол Италиас ирдэг. Тэгээд дотор гадаргуу арьс болохоор ямар нэгэн гутланд одоо чийг татах, хөлийг хөлөргөх, гулсуулах гэсэн тийм одоо тав тухгүй мэдрэмжийг бол ерөөсөө өгдөггүй. Тэгээд мэдээж барина, холгоно, янз янз нухна гэсэн ойлголт бол байдаггүй. Тэгэхээр үзэгчдэдээ би дахин дахин хэлмээр байна, та бүхэн маань манай энэ гутлыг тийм ээ мянга сонсохоос нэг ирж үзээ гээд хэлмээр байна. Тэгээд яг хоо ерөнхийдөө бүр онцын шаардлагатай тохиолдолд бол манай Hard Dot бол Монголын стилистүүдийн холбоотой хамтарч ажилладаг. Тэгээд шаардлагатай тохиолдолд бол стилистүүд маань ирээд тухайн үйлчлүүлэгчтэй өөрийнх нь онцлог, биеийн онцлог, өөрийнх нь одоо зан характер, өөрийнх нь стилд нь тохируулаад гутлыг сонгож өгөх боломжтой байдаг. Биеийн онцлогт хүртэл тааруулаад тий. Одоо жишээ нь гутлын өндөр өсгөтүүдийн маань хэлбэр хэмжээний хувьд бас өөр өөр байдаг шүү дээ. Тэгээ дотроо бол тэгэхээр бас харж байгаад өөрийнхөө биеийн онцлогт тохирсон. Тийм, бас нөгөө арьсны өнгө бас их чухал. Аа тийм үү. Тийм, арьсны өнгө. Тийм. Одоо жишээ нь бор арьстай хүнд бол бас час улаан өнгийн туфли энэ бол бас төдийлөн нэг тэгж санал болгоод байдаггүй мэдээж бас өөрийнх нь хэрэг үнэхээр хүсээд байгаа тий бид нар бол яг ингэж өмсмөр байна, би иймийг өмсмөр байна гэсэн тохиолдолд бол арай тооныг нь өөр болгож захиалж хийлгүүлэх ч юм уу тий тиймэрхүү зүйл дээр бол илүү одоо анхаарч ажилладаг. Манайх бол одоо нөгөө VIP showroom тийм болохоор зөвхөн худалдан авагч та манай дээрээ зөвхөн тантай л тулж ажиллана. Таны онцлогт тааруулж сонголтыг нь хийж өгнө. Онцлогт тааруулж одоо гутлыг нь бид нар санал болгодог ийм үйлчилгээтэй. Тэгээд юм хөгжихийн хэрээр гэдэг шиг тий. Дэлхийн брэнд бас ингээ Монголд ороод ирээд за тэгээд одоо төрөл бүрийн л хөлтэй тий янз янзын ясны бүтцтэй одоо хөлтэй хүмүүс байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг өөрийнхөө хөлд тохирсон цор ганц бас ийм гутлыг хийлгэх боломжтой байдаг юм байна гэдгийг бас ойлгож авлаа. Тэгээ ер нь бол брендийн хувьд аль улсын брэнд лээ? Манай Хайр дуут бол Румын улсад уулдварлагддаг. Түүхий эдээ бол бид нар Италиас авдаг. За 14 онд анх үүсгэн байгуулагдсан. Үйл ажиллагаагаа явуулаад олонд танигдаад эхэлсэн нь бол 2018 оноос хойш яг танигдаад Европынхоо одоо яг загварын шоуны гол том том хотуудад бол салбартай байгаа. Тэгээд манай салбар бол одоо Монголдоо төдийгүй Азидаа хамгийн анхны салбар гэж болж байгаа. Тийм. Монгол гэж Азидаа анхных. Тэгээд ерөнхийдөө бол манай Монгол дахь салбар бол төв салбараа бодвол бусад Европт байгаа салбаруудаа бодвол мэдээж манай эдийн засаг ямар билээ тийм ээ. Тэр бүх зүйлд бол харгалзаж үзээд үнийн дүнгээс бол 20-оос 30% хямдралтайгаар борлуулагддаг аль биесны хэрэгтэйгээр. Тэгэхээр бас бусад Азийн орны өндөр өсгийт дурлагдсад хүртэл Тийм, ер нь бол Японоос, Солонгосоос, Хонконгоос бол захиалгууд их ирдэг. Тийм, тэгээ яг хуу дамжуулаад ингээд Тийм байна тий. Тийм, худалдаагаа хийчихдэг. За, Hardot брендийг Монгол дахь төлөөлөгч гэж явдаг тий. Тэгээ ер нь ярианы эхэнд сая дурдагдчихсэн. Би ер нь одоо өндөр өсгийтэй гутланд өөрөө их дуртай гээд. Юу нь илүү их гоё таалагдав? А дээрэс нь одоо энэ Hardot брендийн гутлнууд зөвхөн одоо үйл ажиллагаа энэ гоё үед өмсөгддөг юм уу? Эсвэл энгийн үед ч гэсэн өмсөх боломжтой гоё өсгийтүүд байдаг болов уу. Гоё чам болохоор нь тэгж асуулаа та. Мэдээж энгийн амьдралд өмсөж болно л даа тий. Ер нь бол болно, оффист суудаг бүсгүүчүүд ялангуяа их юу яадаг, сонгож авдаг, оффистоо өмсмөр байна. Эсвэл одоо янз янзын хурим найр төрөсөн өдөрт ч юм уу өмсмөр байна гэдэг. Гэхдээ манай одоо нөгөө хотын маань нөхцөл ямар билээ, байнга алхаж явдаг улсууд тий зам харгуй нь ямар билээ. Гэхдээ яг хөө зүгээр авсан хүмүүстээ бол би санал болгоход улныхаа дор нэмгийн гоё иргэцээ алгуулаад өмсчих юм бол илүү эдэлгээтэй. Гэхдээ мэдээж учиргүй бороо шороонд өмсөөд байвал мэдээж гутал гэдэг чинь элэгддэг зүйл болохоор элэгдэнэ. Тэгэхээр яг хөө заавалчгүй улаан хивсний тансаг зэрэглэлийнх гэдгээрээ илүүтэйгээр энгийн үед ч гэсэн өмсөж одоо сонгодог бүсгүүчүүд зөндөө байдаг. А миний хувьд бол надад энэ гутлны деталууд, загвар нь одоо өнгөний сонголтууд дахин давтагдашгүй одоо энэ гоё загварууд нь аягүй их таалагдсан болохоор би анх одоо энэ брендийг онцолж харж байлаа. Тэгээ сонгож байлаа. Тийм. Бүсгүүчүүдийн хувьд ер нь хэдээс хэдэн насны эмэгтэйчүүд одоо яг энэхүү шоурум дээр ирж сонирхож байна? За ер нь насын загварыг бас хамгийн их сонирхож байна. Тийм, насын ер нь ингээд харахад бол төгсөх курсын оюутнуудаас авахуулаад нэг 45 орчим насны хүртэл. А гэхдээ аягүй тийм сонин гэх юм бол манай худалдан авагчдын за нэг 100% гэж бодвол 40% нь эрэгтэйчүүд байдаг. Өө тийм үү. Тийм, залуучууд байдаг. Тэгээ залуучууд тэр дундаа одоо сонголт хийхдээ дандаа юм хадаас өсгийтэйг нь илүү одоо бүр ингэж онцолж сонголт хийдэг энгийн төвлүүдийг бодвол за яг манай ханьд манай найз охинд тий одоо ийм энгийн бүрмэл өсгийтэй байд юм чинь энэ нь илүү гоё юм болов уу гэд тэд нар бол аягүй их тэгэж сонголт хийж бэлгэнд авдаг. Гэхдээ нөгөө хэдэн мэдээж залуучуудаа би бас ийм ингэж өмсвөл гоё, энэ нь илүү тав тухтай, энэ нь ийм байдаг гэдэг зөвлөгөө өгч яваад тэгээд ярилцаад ингээд сонголтонд нь бол нөлөөлдөг. Тийм, эрэгтэйчүүд их байдаг. Аха. Аль загварыг хадаас өсгийтэй Тийм, хадаас өсгийтэй загварыг тийм. Ер нь бол одоо энэ загвар энэ бол эрэгтэй хүмүүс бол илүү их тийм гутланд аягүй тийм мэдрэмжтэй, ялангуяа өсгийнд энэ өсгийнд илүү их ач холбогдол өгдөг юм шиг санагдсан. Аа тэгээд бас нөгөө хард дотын чинь бас нэг гол одоо нүүр царай гэх юм уу одоо бусад брэндээс ялгарх онцлог нь бол өөртөө итгэлтэй байдал, эмэгтэйлэг шинж чанарыг илүү их одоо гаргасан. Одоо тэгээ бас нөгөө нэг эмэгтэйлэг тийм сексилэг одоо тийм чанарыг гаргасан юм загварууд байдаг болохоор илүү одоо сонголт хийхэд хүмүүс тийм анхаарлыг нь татдаг юм шиг санагдаад байдаг. Тийм, тэгээд бас яг бүх гутланд яг энэ хадаасан оруулахад бас байдаг юм байна деталь нь харлаа. Тий. Түрүүн ярианд дурдагдсан тий. За тэгээ арьсны өнгөндөө тааруулж гутлынхаа өнгийг хүртэл сонгодог байх нь. Биеийн хэлбэртэй тааруулаад гутлынхаа хэлбэрийг бас сонгодог байх нь. Сонирхолтой нь зан характертай бас тааруулж сонгодог юм байна. Тийм. Одоо яг нөгөө юм жоохон юм хурц стилтэй шидэлтэй нэлээд ийм гал хүүхнүүд байдаг штэ тий. Тийм хүүхнүүд чинь бол хэзээ ч юм ганцхан төмөртэй энэ тэр ийм гутал сонирхохгүй илүү их металл оруулахтай аягүй ийм өндөр өсгийтэй тий. Тэгээ тиймэрхүү гутал одоо нөгөө аксессуар юунууд нь одоо деталууд нь их орсон гутлууд аягүй их сонирхдог байхгүй. Өнгөний хувьд ч гэсэн аягүй хурц. Ягаан ч юм уу, улаан ч юм уу тийм тод гал гал өнгөнүүд. А зарим хүүхнүүд оффист ажилладаг хүүхнүүд ч юм бол за яах вэ? Энэ уул нь их гоё цэвэрхэн, энийг л авчээ гээл тэгээ сонгодог. Тэгэхээр яг нийт одоо ингээд нэг 3 жилийн хугацаанд ажиллаж явах хугацаанд ингээд хүмүүсийг хүүхнүүдийг ажиглаад байхад бол бас өөрсдийнхөө стил, зан ааш, за ажиллаж байгаа орчин, тэгээ өөрийнхөө одоо бас юу гэдэг хаана өмсөх үү, яах вэ гэдэг энэ байдлаасаа болж янз янзын гутлнууд сонгож байгаа нь бол харилцан адилгүй л байдаг. Энд ингээ харахад бол одоо төрөл бүрийн л зан характертай хүмүүс өмсөж болох биз өсгөйтүүд харагдаж байна. Тэгээд өсгийтэй гутлыг өндөр өсгийтийг одоо яг энэ загваруудыг бол тий хамгийн гоё юм дурсамжтай хамгийн гоё үнэ цэнтэй үедээ өмсдөг гутал байдаг учраас манай бүсгүйчүүд ч бас одоо гутландаа их ач холбогдол өгч сонгодог болчихсон байхаа гэж бодож байна. Hardut брендийн хувьд зөвхөн өндөр өсгийт гэдгээр нь ойлгож болох уу? Тэгээ түрүүн харсан чинь тэнд бас нэг юм намхан сандал гэж ярьдаг тий. Байна л. Углааш тий. Тий, углааш. Тий. А ер нь бол яг би өөрийнхөө нөгөө хоббигоороо <laughs> ингэж юу яасан болохоор тий хоббигоороо ингээд одоо хөгжүүлээд байгаа болохоор өсгийтэй гутлуудаа илүү түлхүү захиалж авчирч байгаа байхгүй. Тэрнээс биш манай Hardut ч юм бол яг манай вебсайт руу орох юм бол хавар намрын загварууд болон бас пүүз, энгийн гутлууд, за 100 өмсөх боломжтой юм эрэгтэй эмэгтэй углаашнууд, зүгээр юм нөгөө нэг намхан ултай флат гутлууд ч гэсэндээ янз янзаараа байгаа. Гол нь манай яг оруулахууд орсон гоё чамин юм гутлууд зөндөө байгаа. Тэгээ нэвтрүүлгийн төгсгөлд бас те манай үзэгчдэд гоё зөвлөмж болгож үг хэлвэл. Тийм, ер нь бол нөө Жана Версачийн хэлсэн, хэрвээ та өсгийтэй гутал, өнгөр өсгийтэй гутал өмсөж чадахгүй бол хэзээ ч том хэмжээний хүлээн авалтанд оролцохгүй гээд үг байдагчлан одоо мэдээж энэ байгаль дэлхийн хамгийн чухал бодь гал болсон бүсгүйчүүд та бүхэн маань ч гэсэндээ гоё өсгийтэй гутлыг сонгоод өсгийтэй гутал өмссөн чинь мэдээж гоё эмх цэгцтэй алхана, биеэ гоё авч явна. За тэгээд дагаад өөртөө итгэлтэй хар дээгүүр болдог учраас ямар ч байсан та өөрийгөө бол өсгийтэй гутал өмсөж чадахгүй, энэ бол миний стил биш гэж битгий өөрийгөө голоорой. Манай брэнд өмсөөд өөртөө итгэлтэй алх. Тэгээ хамгийн гол нь дэгжин мөртлөө тансаг тав тухтай байдлыг одоо манай гутлыг өмсөөд мэдэрнэ л гэж хэлмээр байна. Европын брэнд Монголд ирлээ. Төгс бүсгүйн тансаг сонголт. Алхам бүрийг хайрдуудтай хамт. Хаяг Баянзүрх дүүрэг Их Монгол Резиденс нэг давхарт. Утас 99 10 тэг тэг 50. За маш их баярлалаа. Бидний өнөөдрийн зочноор за Hardut брендийн Монгол дахь төлөөлөгч Энхзаяа оролцлоо. Хөтөлбөртэй хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзатлаа. Баяртай үзэгчид ээ.